За энэ өдрөнд та бүхэндээ нөрөө мэдүүлье. Тэгээд бид нэр оо урлаг спортын одоос оо төлөөлөл бас хүмүүс маань нийлээд Монголынхоо нийт төвшнөртэй баярлаа гэдэг уриатай одоо өнөөдөр энэ хөлбөмбөгийн нөхцөл тэмцээн хийж байна. Тэгээд маш их ачааллыг нуруун дээрээ үүрч байгаа. Магадгүй бас тэр яг төвчээрийн хаяг тэр бүр эцсийн яг тэр утсан дээр байгаа бүх эмчнэртэй бүгдээр баярлаа гэж хэлээ. Бүх сэтгэл зүрхээр ажиллаж байгаа бүх эмчнэртэй чин сэтгэлээсээ маш их баярлаа. Бүгдээрээ хамтдаа дараалаа дэмжицгээе. Бүх эмчнэртэй баярлаа. Та бүхэн энэ цаг үеийн баатарууд шүү. Энэ хэцүү цагт инхий манаа зогсож байгаа эмчнэртэй баярлаа. Тэгээд өнөөдрийн энэ тэмцээн маань маш сайн хэлж чинь. Тэгээд юуны төрөнд бол яг энэ бараг дайны талбар гэж хэлж болохоор яг битүү хуцстаа бидний эрүүл мэндийн төлөө бидний эдгээхийн төлөө ажилдаа анхаарч одоо 100% анхаар сэн сэтгэлээсээ бидний төлөө яваа энэ эмч нартаа бүхэл зүйлээ өрхөж ард түмнийхээ эрүүл мэндийн төлөө өдөр шөнөгүй цаг наргүй зүтгэж байгаа эмч нартаа баярлалаа. Эмч нараа хайрцгаая.